Будет очень. Улсын хурлын дарга их мөшөөдөө Монгол Улсын засгийн газраас 2020 оны 8 дугаар сарын 14-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хурааны мэдэгдэл 21-22 оны төсвийн төсөөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалын хэлэлцүүлгийг төсвийн байнгын ороо 2020 оны 8 дугаар сарын 18-ны өдрийн хурлаанаар хэлэлцээд дараах санал дүгнэлтийг гаргаж та бүхэнд танилцуулж байна. Хууль санаачлагч дэлхийн нийтлэг коронавирус халдвар цар тахлын нөлөөгөөр уулуурхан голлох бүтээгдэхүүний дэлхийн зах зээлийн үн эрэлт буурснаар 2020 онд Монгол улсын экспорт, импорт болон төсвийн орлого саарч эдийн засгийн үйл ажиллагаа төсвийн хүрээний мэдрэл боловсруулах үед тооцсон эрц баялгийн бүтээгдэхүүний үн хэмжээ төсвийн хүрээний мэдрэл тусгагдсан макро эдийн засгийн үзүүлэлтүүд болон дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ буурхаар байгаа нь дунд хугацааны төсвийн хүрээний мэдрэл тусгагдсан төсвийн үндсэн үзүүлэлтүүдийн хэмжээг өөрчлөх зайлшгүй шаардлагын үүднээс хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын орооны уралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Батжаргал төсвийн дотоглоор ажил гүйцэтгэл гэрээ байгуулагдаад ажил нь хийгдээд эхэлчихсэн төслүүдийг хассан байгаа нь дараа жил үргэлжлэхэд өртөг нэмэгдэхээр байгааг анхаарах. Улсын хурлын гишүүн Амар Сайхан нийслэлийн хэмжээнд ажлын 40-50% гүйцэтгэлтэй хөрөнгө оруулалтын төслүүд хасагдсан байгаа нь ажил гүйцэтгсэн аж ахуй нэгжүүдийг алдагдлалд оруулах, хөрөнгө оруулалтын зардал өсч төсвийн хөрөнгө эзэнгүүдэж хөрөнгө оруулалт нэмэгдэх эрсдэл байгааг онцгой анхаарах, цаашид экспортоо нэмэгдүүлж гадаад дотоодын дотоод худалдааны эргэлтийг сайжруулахын зүйтэй. Улсын хурлын гишүүн Ис Одон Туяа өнөөдөр улс орны хөгжил хүний хөгжлөөр хэмжигдэг болсон энэ цаг үед улсын төсөвт хүнээ хөгжүүлэх, ажлын байр бий болгох, өрсөлдөх чадвартай болгоход анхаарч хүний хөгжилд чиглэсэн төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх. Улсын хурлын гишүүн Ис Ганбаатар ажил олгогч иргэдийн холбоо, татвар төлөгч иргэд болон аж ахуй нэгжүүдийн төлөөллийн байгууллагатай зөвшөөрчдөг байх нийгмийн түншлэлийн байгууллагуудаа чадвархуулахад анхаарах. Улсын хурлын гишүүн Бэж Хойж Сүрэн төсвийн орлогыг нэмэгдүүлэх, төсвийн зарлагыг бууруулахад анхаарах. Олон улсын санхүүгийн зах зээл дээр энэ төсөл тусгсан хэмжээгээр батлагдвал Монгол улсын нэр хүнд унаж болзошгүй тул уг асуудал дээр ажлын хэсэг байгуулж ажиллах, мөн дараа жилээс зарим бондуудыг эргэн төлөх учраас энэ оны эцэст төлбөрийн тэнцэлд алдагдал гарч тогтворгүй нөхцөл байдал үүсэхээр байгаад анхаарлаа хандуулах нь зүйтэй. Улсын хурлын гишүүн Хэ Булган Туяа засгийн газраас төсвийн тодтоглолын төслөөс гадна эдийн засгаас сэргээх хөтөлбөртэй адил салбарын сайдуудад үүрэг чиглэл өгсөн бодлогын баримт бичиг оруулж ирэх, мөн эдийн засгийн хувьд бие даасан экспортыг дэмжсэн гадаад валют оруулах, зарим санхүүжилтөд өөрсдөө шийдвэрлэх, харьяа төрийн өмчит аж ахуй нэгжүүдэд олон улсын зах зээлд хөрөнгө босгож түүнийг хариуцлагатайгаар эргэн төлөлтөөр хийдэг болохоор анхаарах хэрэгтэй гэсэн саналуудыг гаргасан болно. Хуулийн төслийн үзэл баримтлалын хэлэлцэх хэсэг асуудлыг байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж төслийг чуулганы нэгдсэн хурлаанд оруулж хэлэлцүүлэхин зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хурааны мэдэгдэл 2021-22 оны төсвийн төсөөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Хууль санаачлагчийн